Бүсгүйчүүд бид гоо сайхан харагдахын тулд маш олон зүйлдээ анхаарах шаардлага гардаг. Түүнчлэн нэлээдгүй бас мөнгийг зарцуулдаг шүү дээ. Тэгвэл үзэгч бүсгүйчүүд та бүхэн одоо хүртэл маникюр педикюрийг зорьж бас нэлээдгүй мөнгөө үрсээр байх уу? Үзэгч та бүхэн Shop Mongolia суваг за хөлийн болон гарны хумс арчилгааны бүтээгдэхүүнээ яг одоо санал болгох гэж байна. Энэ бол үзэгч та бүхэн гэрийнхээ нөхцөлд өөртөө болон маникюр педикюрийг хийж болох боломжтой энэхүү бүтээгдэхүүнийг яг одоо би та бүхэнд дэлгэрэнгүйгээр нь танилцуулъя. Хумс нь эмэгтэй хүний гоо сайхны хувьд нэрийн хуудас нь болдог. Тиймээс ч эмэгтэй хүн бүр гоё сайхан хумстай болохыг хүсдэг. Хүний хумсанд байгаль цаг уурын нөлөөнд маш амархан автдаг эрхтэн юм. Тиймээс хумсаа байнга арчиж байх нь зүйтэй. Юуны өмнө хумс өнгө алдна гэдэг бол витамины дутагдaltaй холбоотой. Иймээс эмэгтэй та юуны өмнө хумсаа тэжээж эхлэх нь зүйтэй. А, Е, С болон Б бүлгийн витаминаар баялаг бүтээгдэхүүнийг хүнсэндээ хэрэглэх нь зүйтэй. Үзэгч танд манай сувгаас санал болгож байгаа хумс арчилгааны бүтээгдэхүүнийг санал болгож байна. Энэхүү бүтээгдэхүүнийг худалдан авснаар та хамгийн гол нь заавал маникюр, педикюр лөө зорьж цаг заваа мөнгөө үрэх шаардлагагүй нэг удаа маникюр, педикюр хийлгэх мөнгөөрөө худалдан аваад гэртээ байнга өдөр тутамдаа хэрэглэх боломжтой тул таны хамгийн ухаалаг сонголт болох болно. Энэхүү бүтээгдэхүүн нь хумсны гурван шатлалд автомат үрэгчтэй. Хамгийн эхнийх нь буюу нэгдүгээр үрэгчээр та хумсныхаа хэлбэрийг засна. Хоёрдугаар үрэгчээр та хумсныхаа толийг үрж гадаргууг цэвэрлэн тэгш болгох боломжтой. Гурав дахь үрэгч буюу хамгийн зөөлөн үрэгчээр та хумсны толио өрн цэвэрхэн яг л толь мэт толигор гадаргуутай болно. Эдгээр үйлдлийг хийхэд танд 10 минут байхад л хангалттай. Энэхүү бүтээгдэхүүн маань автомат учир маш хурдан хугацаанд бүх үйлдэл хялбархан хийгдэнэ. Түүнчлэн гарын хумсаа арчилдаг шигээ хөлийн хумсаа ч бас орхигдуулж болохгүй. Хүний хөл их ачаалалтай байдаг учраас амархан ядарч цуцахаас гадна түргэн бохирддог. Мөн зүүнний улиралд бид онгорхой углаар сандал өмсдөг. Энэ нь хөлөө тэр тусмаа хөлийн хуруу хумсаа өдөр бүр уйгагүй арчлах шаардлагатай болгодог. Хөлөө сайн арчилсан үедээ дэгжин хийцтэй ганган шайхаагаа санаа зовох зүйлгүй омог бардам өмсөж болно шүү дээ. Гэвч зуны улиралд хүн бүр л хөлийн эвэр гэсэн таагүй асуудалтай тулгардаг. Ялангуяа бариу шайхаа өмсөх үед хөл хөөж барьснаас холгож хөлийн чигчий хуруу өсгийгээд өөр бусад хэсгүүдэд эвэр үүсдэг. Үзэгч танд санал болгож байгаа манай бүтээгдэхүүн нь мөн хөлийн эвэр болон өсгийн хуурайшсан арьсыг цэвэрлэх зорилттой автомат үрэгч танд тусална. Маш түргэн хугацаанд таны хөлний эвэр хуурайшиж хагарсан арьсыг алга болгож цэвэрхэн сайхан арьстай болоход амархан боллоо. Хөлийн эвэр үрэгч болон хумс арчилгааны бүтээгдэхүүн нь бүрэн автомат мөн өндөр хүчин чадалтай тул таны цагийг хэмнэж түргэн хугацаанд сайхан арьс хумстай болохоос гадна хуруу зайгаар ажилладаг тул танд 5 ширхэг хуруу зай байхад л хангалттай. Ингээд маш богинохон хугацаанд өөгүй цэвэрхэн хөл сайхан хумстай болоход танд туслах Шол брендийн хумс арчилгааны бүтээгдэхүүн. Ингээд үзэгчид ээ та бүхэн маникюр, педикюрийг зорих шаардлагагүй боллоо. Гэртээ гэрийн нөхцөлд хумсныхаа бүх асуудлыг нэг дор шийдэх боломжтой автомат энэхүү хумс арчилгааны бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэн захиалж авахыг хүсэж байгаа бол мэдээж Shop Mongolia-гийн утас болох 7025 25 дугаарын утас руу залган гэртээ үнэ төлбөргүй хүргүүлж аваарай. Бүрэн автомат энэхүү хумс арчилгааны бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэн дан ганц бүсгүйчүүд гэлтгүй гэр бүлээрээ бас хэрэглэх боломжтой юм шүү. Магадгүй үзэгч та бүхэн бас өөрсдийнхөө нүдээр харж байгаад өөртөө очиж авъя гэж хүсэж байгаа бол манай Shop Mongolia-гийн нэрийн дэлгүүр улсын их дэлгүүр яг Чанхаар байрлаж байгаа. Үзэгч та бүхэн очиод худалдан авалт хийх боломжтой.